За засгийн газрын ингээд яаралтай гэдэг нэг хууль оруулж ирээд тэгээд нэг хоногийн өмнө гишүүдэд өгчхөөд өнөөдөр ингээд тэрэн дээр маргаа үсгээд ингээд явж байгаа нь хөртлөө жоохон харамсалтай байна. Үнэхээр нугцтай зайлшгүй ард олмны одоо иргэдийн хилцүүлэг дээр хийгдэх ёстой хууль байсан бол уг нь одоо зүв байх л энэ чинь олон нийтийн эрх ашигыг хүндсэн асуудал учраас олон нийтийн оролцоог илүү оролцуулж байгаа энэ хууль өөрөө мөрдөгдөн л дээ. Тэрнээс өнөөдөр ингээд яаралтайгаар оруулж ирээд за ингээд хуулийг бас одоо уншлаа. Тэгээд нэг хоёр асуудлыг л хүндсэн байна. Автоверийн одоо хөдөлгөөний асуудал нөгөөх нь болохоор орон сууцруулах одоо барилгажуулах асуудал гэдэг. Энэ хоёр хууль нь өөрөө энэ хуулийг хоёулангын заавал нэгтгэж оруулж ирээд ингээд юм маргаа үсгэхэд байх шаардлага байгаа юм уу? Уг нь одоо өөр өөрийнх нь асуудал дээр нь тэр тухайн одоо хуулийн дээр нь асуудлуудаа оруулаад тэр газрын тухайн хуулинд нь газрынхаа асуудлыг оруулаад автоверийн тухайн хуулинд нь тээврийн зохицуултын асуудлыг ч юм оруулаад ингээд явсан бол энэ ямар нэгэн маргаа үсгэхэд байх шаардлага байхгүй л дээ. Нэг асуудлыг яриад нөгөөтийг ингээд үгүйсгэхэд ийм хоёр асуудал болчиход байгаа байхгүй юу? Нэг нь нөгөөтгөө үгүйсгэсэн ийм хоёр асуудлыг нийлүүлж оруулж ирээд ингээд хууль болоод маргаан тэгдэх хэрэг чинь ингээд явахгүй байна л. Ер нь бид нэр одоо тэр төлбөртэй бүсгээл яриад байх юм. Төлбөртэй бүс чинь тэр төлбөртэй бүс гэдгэс нь олон улсад байгаа л асуудал мөн. А гэхдээ ямар улс орнууд ямар хотууд энийг хийж байна гэхээр тэнд нийтийн тээврээр бүрэн шийдтсэн. За тэнд автозамынхаа одоо хотын автозамын асуудлыг сүлжээгээр бүрэн шийдсэн ийм одоо хотуудад л энэ төлбөртэй бүсийн асуудал яригддаг юм шиг л ингээ хараад байна. Тэгээ манаас чинь байгаа энэ зам дээр төлбөртэй бүс байгуулна гэдэг санаа оруулж ирж байгаа нь л өөр логикийн хамгийн буруу. Бид нар одоо машин ачиж үзлээ. Янз та одоо номерор нь хязгаарлалаа. Янз бүрийн аргууд хэрэглээд эн чинь 1 2 сар болоод болохгүй болоод байгааг бүгд тэрэ харж штэ. Харин та бүхэн маань одоо ингэж оруулж ирэх асуудал маань хамгийн түрүүнд одоо энэ тойрог замынхаа асуудлыг бүрэн шийдэх хэмжээний санхүүгийн асуудлуудыг шийдүүлэх дээр тайд явсан бол бас илүү бодиттой байх хэвээр. Социализм үеийн одоо бүтээн байгуулалт Улаанбаатар хот анх байгуулагдсаа баг тойрог их тойрог гэдээ хоёр тойрогтой байсан. Одоо бид нэг өөр тойрог алгав шүү дээ. Тэгээд гуравт тойрогоо ярил л да, дөрөвт тойрогоо. Таван тойрогтой Улаанбаатар хоттууд тэр төлбөртэй бүс байх уу, янз бүрийн одоо бүсчилсэн хөгжлийн асуудлыг ярьж болно. Одоо байгаа замууд дээр бид нэр төлбөртэй бүс яриад бол болохгүй. Энэ чинь өөрөө тэр замын урт гэж байна, хүн амын тоо гэж байна, автоверийн хэрэгсэл гэж байна, тоо гэж байна. За нийтийн тээвэр гэдэг энэ олон өгөгдлүүдийн чинь хамгийн одоо зөв гарцсан тойрог замынхаа бүтцүүдийг бид нар бүрэн хийх ёстой. Цаашлаад метроны асуудал ярьж байгаа бол метрогоо бүрэн хийх ёстой. Ингэж явж байгаач бид нар өнөөдөр гаргалгаагаа ярьнуу гэхээс тэнд байгаа жижиг жижиг асуудлыг шийдснээр том асуудлаа шийднэ гэж ойлгож байгаа бол энэ дүр л болоод байгаа юм аа. За хоёрдугт нь тэр барилгажуулалт гэр ороолыг барилгажуулна гэдэг энэ нэр хүндийг хэн унагсан юм бэ? Энэ үг нь одоо Арслан намын үед Батуур дарга маань эхэлж байсан ажил. Энийг аль болохгүй болгоны сэвсээр хагаад өнөөдөр Улаанбаатар хотыг та бүхэн маань ингээд 8 жил вэ нөөд бараг 12 жил удирж байгаа бох. Тэгээ хийсэн юм юу байгаа юм бэ? Тэрийг эхлүүлж яхад нь та нар улс төрчгүйгээр зөвийн ярьжгаад асуудлынхаа ард гарсан бол өнөөдөр бид нар харин гэр хорооллын барилгажуулалтын асуудал маань нэр хүнд сайттай хийгдчих ажил байсан баха гэж боддог. Ганвал гишүүний асуултанд хариулъя. Яг харин та зөв сэтгэн хөндөд байна. Батуул дарга газар чөлөөлтийн алтан чөлөөлтийн журам гаргасан баггүй юу? Нийслэлийн иргэдийн урлаар батлуулсан. Тэгээ тэр нь хуулинд ийм эрх хэмжээ заагаагүй байна аа гэд үндсүүлийн цэц дээр унсан баггүй юу? Тийм учраас бид нар энэ үндсэн хуулийн цэц дээр унсан энэ асуудал дүгнэлт хийгээд хуулинд газар чөлөөлттэй холбоотой харилцааг үндсэн хуулийн 6-гийн 4-т нийцүүлж нийгмийн зайлшгүй хэрэгцээ шаардлагаар хотын ерөнхий төлөвлөгөө хэсэгчлэн ерөнхий төлөвлөгөөний дагуу газар чөлөөлтийг нөхөх олгуурын нөхцөлтөөр ийм чөлөөлөх ийм л харилцаа эрхээ нийслэл өөрөө авъя гэж л энэ хуулийг оруулж ирж байгаа. Би зүгээр ганвал гишүүн нэг юм хэлэхэд хэдүүлээ энэ нөгөө утаа төвчрэлтэй холбоотой асуудал дээр нам яриад манай нам танай нам тэр дарга маань энэ дарга маань гэдэг ийм жижигхэн зүйл ярмааргүй. Би түрүү хэлсэн шүү дээ сонгууль ийм ойрт зүйд бид нар
Яг энэ одоо толгомцоо хоёр асуудлыг бид нар сонгуулийн мөчлөг болгон дээр одоо иргэдэд таалагдахын тулд явсан бодлогоосоо татгалзаж хэдүүлээ энийг зоригтой шийдье өөрчлөө гэдэг дээр л хэдүүлээ хамтдаа урагшаа харж ил явмаар байна. Тэрнээс би одоо сонгуульд өгсөн дээр ингээд нэг тийм энэ тэнд туу цайчлаад энэ тэнд одоо барилга байшин нураагаад ийм зүйл хиймэрг байна. Яг үндсэндээ бид нар асуудлынхаа голыг барьж аваад ойрын хугацаанд бид нар яг юу хийх юм? Алс хэдтэй ямар үр дүнгууд гарах юм гэдэг ийм тооцоо судалгаатай ажлуудыг л хийхин тулд дутагдж байгаа энэ эрхцөө орчнуудаа л оруулж ирсэн гэдгийг би танд хэлье. Зүгээр юуны нийслэлийн таны сайн хэлж байгаа тэр тойрог хурдны замтай асуудал дээр бид нар удахгүй 12 сард хэлцээр дуусвал улсын хурал дээр тойрог замыг бид нар ийм санхүүгийн инструмент ашиглаж одоо барьхаар байна. Энэ дээр их хурал хотод зөвшөөрөл өгөөч гэдэг улсын хурлын тогтоолын төсөл боловсруулж орж ирэх гэж байгаа гэдгийг бас өөрчлөж хэлье. За, за улс төрчгүйгээр асуудлаа шийдвэл сайн л та. Тэгэхээр хамгийн гол нь бид нар зовлон гэдгийг юун дээр үзээд байна вэ гэхээр хийж байгаа гаргаж байгаа шийдлүүд маань эргээд яг ард иргэдтэй бодит амьдрал дээр яг бидний хүсээд байгаа шийдэл бол чадж гинөө гэдэг л хамгийн чухал асуудал та. Тэгээ энэ дээр бас ингээд энийг хийхин тулд гэж яагаад бас үндсэн хуулиар юу зөрчих юм уу хүний эрх рүү халдах за бас нэг төлбөртэй бүс ингээд юм төлбөртэй өндөр төлбөртэй амьдралтай нэг хэсэг бүлэг хүмүүсийг бий болгох. За түрүү бас зөвхөн гисэн асуугаад байна лээ тэр төрийн болон орон нутгийн өмчлөөр нэг бараа бүтээгдэхүүн худалдаа авах тухай хуулийн дээр 34-1-ийн одоо 14, 15, 16 гэдэг нэмсэн байв уу та. Тэр автомашин тоног төхөөрөмж гэдэг байлаа шүү. Тэр дулааны сугам сүлжээнч байна. Бас машин тоног төхөөрөмж гэдэг байна лээ. Та тэрийг за тэрийг тэгвэл цас сэвэрдэг гэдэг юм уу тодорхой томьёолоор нь бас оруулж. За за санал юм шүү дээ. Энэ одоо хил хэсгээ шийдэж байгаа шүү дээ. Одоо ингээд анхны хил хэсгүүд яваад ирэхэд ажлын хэсэг байгаа л гэдэг. Тэр дээрээ сайн яриа.